Монгол улсын соёлын гавья цэцгэлдэн зохиолч Дам Даржаагийн намсраа. Ингрийн гурван хайлаас өгүүлэг. Уучмхан урт хөндийн ихэн тушаа хаттай өндөр толгойн ингэрт гурван өвгөн хайлаас холоос сүр бараатай харагдана. Хайласны ногоон навчсан дөрвөн зүгтээ шүхрлэн тэлж зилүүд хээрийн салхины аясаар сэржигнэн шуугих нь улирч одсон он жилүүдээ тоолж болж өнгөрсөн үйл явдлаа хүүрнэн өгүүлэх мэд. Хавар ой модгүй тал хөндид гурван лүглгэр хайлаас хидид ургасныг хинч үл мэдэх бөгөөд олон жилийн туршид ширүүн бороо цасан шуурганд савчин ганхаж урт үнтсээ газрын гүн рүү бат шигтгэн улам улам бүдүүрэн ургаж өдих хүрчээ. Нотгийнхан дээр үеэс гурван хайлаасыг лус савдагтай онгон догшин гэж шүтэж навч дахиандж гар үл хөрөх учир ганц ширгийг навч хүний гараар тасран салсангүй. Намар намарт алтан шаргал навчааг өвөх учир орчны газар нь шаргал өнгөтэй хөвсгөр болчээ. Хайласны мөчр болгонд талын болжмор үе олноор цуглаж цаг ямагт шулганан жиргэн. Гурван хайласны яг өлмий дороос нь маш тунгалаг устай гурван булаг ундран гарч сахалт хертэ урсаад гурвуулаа нийлж зэгсэн элбэг устай горих болон жирэлзэн урссаар хүндийн адагт буй элсэнд шурган шингэн. Урсгал ус ай модгүй говьтал хүний хүслээр бий болсон юм шиг үтсгэлэн төгөлдөр хайлаас цэнгэг устай булгийг байгаль заяаж. Хүйтэн тунгалаг ус нь жиринч биш гидс доторын өвчин ангаах чадалтай аршаан болохыг мөн л олон жилийн тэртээгээс мэдэж хавиорийнх нь шидэт аршаанаас хүртэж өвчин эмгэгээ ангаасаар ирсэн билээ. Хүндий дундуур жирэлзэн урсах горих ямарч гантай жил хатж ширгэж байсангүй. Газрын хөрсөнд шимтээ ус чихтээ болохоор өвс ногооч өткөн сахлаг ургана. Зон намрын дэлгэр цагт гурван булгийн хүндий гэж нэршсэн энэ сайхан нутаг ёстойл хүм малын жаргалын орон болตก байв. Горихны хоёр хөвөөгөр ойр ойрхон олон хот айл бууж хүндий дүүрэн мал багширна. Нутгийн айлууд булгийн ихээс нилээ доогор цусна. Тэд булгийн ихийг догшин гэхээс гадна түүний ундрагыг бохирдуулахгүй цэвэр байлгах тал нутгийн чимэг болсон гурван хайлаасаа гимтээхгүй гэсэн сайхан сэтгэл өвөрлөн олон үеийг өнгөрөөч. Намрын хонгор салих сэв сэвүүлээж газар дэлхий шаргалтан гандах үест хайласны навчис алтан шаргал болж уламж сүртэй сайхан болно. Ингрийн гурван хайлаас эрднээс илүү гялалцсан энгийн хүн байтлаа ээжээс илүү санагдна гэж энэ нутгийнхан дуулах дуртай. Магадгүй нутгийн авиас бэлэгт ард төмөн эрдний өнгөөр алтран гялалзах хайласаа магтаж энэ дуг зохиосон бизээ. Хөндийнхэн өвсний сөл тасарч анхны хэрэг унахад говийн дулаан өвлж өөдөө нөөцгэдэг бөгөөд хавар ногооцох хойхтай зэргэл мөн л аянчин шувууд шиг буцан нөөж ирнэ. Онгорсон зон намар идэж бараагүй сахлаг борог дотроос нэлх ногоо алаглан цохих үед хүндэд ирсэн мал сүрэг тотхон тэвэрч дэлхэр цун залхна. Энэ хүндэд нэгдлийн хоньны гол сууруу засах бөгөөд өвөл ицэнгүй болно. Цас ихтэй хатуухан өвөл болбол нэгдлийн атун сүрэг оторлон ирдэг юм. Сүүлийн 2-3 жил хүндийн их орчмоос хадлан хатах болжээ. Найднангоос энэ хүндийд мал тэжээлийн ургамал тарж хатлангийн талбай болгоно. Айл амт нь нутаглуулахгүй хамгаалж тордно гэсэн яриа гарсан боловч чимээгүй болжээ. Харин булгийн ихний хадан хисааг нурааж зам засах гэнэ гэсэн цуу гарсан нь нутгийнхний зэгсэн төвшөөжээ.
Гурван хайлаасны архан талаар хатан хисааны ёроолоор эртний балархан жим байжээ. 10 гаруй жилийн тэртээ хөндийн зүүн урд бид сум нэгдлийн төв суурьшснаас хойш тэрхүү балархай жим нь аймаг сумын төвийг холбосон гол зам болжээ. Гэвч хисааны ингрээс том том үхэр чулуутай хатан хисаа төрж орсон тул машин явхад нимбэрхтээ. Хаяа нэг нутгийн сайн жолоочл үхэр чулуун дундуур сүлжиж болгийн ихний эрэг рүү унчих төхөн явдаг байлаа. Толгой араар шин зам гарсан боловч гууч алга олонтой өвөлвөл цас боож зун шавар шалбааг ихтэн гадна уг зам нь хөндийн баруун биеэр дугуйрн торч хөндийн атагт очоод зүүн хоошо эргэх тул сумын төвөөс лав 2-3 өртөө хол тойруу болгоно. Хөндий дундуур огтлон гарыг гэхэд намаг шавар ихтэй гүүр байхгүй тул чолооч нар зөвлөхгүй. Хатагт толгойн зүүн биеэр бол овн товн хад чулуу арван бартаатай болохоор машин зөвлөх арга байхгүй. Хамгийн ойр дөт зам бол урагшаа төрж орсон хатан хисааг нурааж зам засах нь ашигтай болохыг аймаг сумын удирдлага мэдэж байсан боловч зам засахаас хөрөн гаргаж зүрхлээгүй л байв. Тэгтэл сумын төвийн ойролцоо чулуун нөөрсний уурхай нээгдэж ашиглаж эхэлсэн тул тойруу замаар өдөр шөн өвөл цунгүй машин дөнгөн явах болжээ. Ингээд үржил шимтээ энэ хөндий нэг бол хатлан тариалан тарж айл амтан нутгалахгүй болох, үгүй бол хисааг нурааж зам засах их ажил эхлэх болж хөндид эдээшээ тассан олон айл баахан төгшөж байлаа. Хөндий дүүрэн ногооны хөнг сунагласан цинхэрдсэн хаврын сүүс сарын нэгэн дулаахан сайхан өдөр алс говьд өвөлдсөн айлуудын төрөвч хөндий цусгаар ирлээ. Өвгөн дамби олон жилийн туршид зоссон тунгалаг орхины зөв хөвөнд гэрээ барих зуур ийш тээш харвал тэднийхээс өөр айл нүүж ирээгүй юм шиг байв. Энэ жил манай хамгийн түрүүн ирээ шив дээ. Энд бууж болохгүй гэж нэгдлээс хэл сураг ирээгүй болохоор энэ жилдээ лав тарай ногоо тарихгүй шиг байна гэж бодлоо. Гэрээ барьж цай чанаж уучхаад хоньо гурван булгийн их өд ааж уухан туу. Хөндийн өвс урдийн адил өтгөн сахлаг бөгөөд борог дундаас энд тэндгүй шин ногоо цохойсон үзэгдэн. Дамби хоньо туусаар гурван хайласанд нилээн дөхлөө. Хөндийн их өд өвс нь бүрч ундар сахлаг байдгийг малчин өвгөн сайн мэдэх тул босад айл нөөж ирэхээс хідэн хоногийн өмнө ч гэсэн өвлийн тарчих цагт зүдэн ядан ондорсон хондоо цатгах гэж ийхүү өвсний соргог усны тунгалгийг сонгон яваач. Хонч борог өвс шин ногоо холилдсан нэгэн нугад ороод сайхан тогтлоо. Дамби мориносо бууж юуны өмнө гурван хайласууд дурандлаа. Хайлаас эд навчилж байгаа бололтой мөчир гişүүн хар ногоон өнгөтэй болжээ. Хайласны ард машин тэрэг хүмүүс нааш цааш явж байгаа харагдахаар аян замын улс юм болов уу гэж бодоод хараад байсан чинь машинаас юм буулгаж төдөлгүй том хөх майхан босгож эхлэхээр нь зам засахаар ирсэн хүмүүс байх нь гэж гинт бодоод зүрх нь лүглүг цохилон моринтой мордон тийш шогшуулав. Хашин морио давчин шогшсоор булгийн тархиар тойрон гарч ачвал 2-3 машин бас тарагтарч харагдав. Нилээд олон хүн ачаа бараагаа буулгаж зарим нь бас нэг майхан босгох гэж байв. Нотгийнхны хинэнч хавддаггүй булгийн ихний ундрагаас 2 хүн том савнд ус хийж байгаа карад хай тамшигуд булгийн ихрүү бохир сав дүрж боцор оруулчихлаа гэж аманда өглөн ус авч байгаа 2 хүний дэргэд очоод амар мэндэч асуултсангүй. Та нар чинь яаж байгаа нь энүү? Бохир сава булгийн ихэнд дүрээд гэж чангахан хэлбэл тонгоогоод ус утгаж байсан залуу эргэж гарснаа. Юу гинэ өгөн гой? Эндээс ус авч болохгүй ээ. Яагаад? Наадах чинь аршаан булгийн их ундраг. Манай нутгийнхэн тээр дор харагдаж байгаа чулуун овооны тэндээс ус авдаг юм гэж өвгөн гараараа зав. Хоёр залуу юур тоосон шинжгүй. Бид хаанаас ус авхаа мэднэ гэвэл дамби өвгний зэв үхэрч. Монголоо алдсан дамшгууд булгийн ихэд бохир юм оруулж болохгүй гэж дуулаагүй юу гэвэл нь. Бидний энэ шанаг хөдөөний та нарын халтар шанагтай адилгүй цэвэрхэн юм.
Харин та бүхэн сав суулгаа сайн угааж байж, энэ аршаанаас авч байгаарэ. Хэд хоноод энэ хатан хисаг нураахаар аршаан чинь улам цэвэр тунгалаг болно доо гэж өндөр залуу тавлах мэт хэлэхэд нь дамбин би зарс гэж дэмэл шогшруу. Хоёр залуу саваа дуур гэж аваад майхан өдөө дамжилт явахт нь дамби даган явж байсна. Та нар энд зам засахаар ирээ юу гэж асуув. Тийм ээ, зам засна. Явах замын сад улсын хөгжлийн тэг болсон энэ хатан хисаг ахарт хэсгэж зайлуулна гэлээ. Өвгөн гарцаагүй болсон энэ явдалд балмагдан дахин ч юм асуусангүй. Замынхан өвгнийг сонирхсан янзтай харна. Тэгтэл хэдэн хүн газар ухаж эхлэв. Дамби тэсэж чадсангүй. Бид олон үеийн туршид энэ хавийн газар орныг хүндэж үзээгүй өтий хурсан юмсан. Та нарч шийтсэн улс юм а гэвэл нь махлаг залуу хүнд төмөр царил далайн газар тас хитэл зохиод өвгөн гой лос авдагтай газар уу гэж хэлв. Лос авдагч юу ах вэ? Элен цолн цаасаас хайрлан шүтэж ирсэн газар орон шүү дээ гэж өвгнийг хэлбэл. Газар оронд сохроор биширч шүтэж байдаг. Шашны л хор гай шүү дээ. Энэ шашин арт түмний тархинд мөнж гүнзгий шингэсэн юм шүү. Ото болтол бурхан шашиндаа хайртай хүн байгаа нь мөн тоогүй хэрэг гэж тархан залуу хэлбэлн дамби сэрт хийж бурхан шашин шүтдэг гэж ороогдохгүй гэж айгаад дэмэл санаа алдв. Та айц сандрах хэрэггүй. Тэр догшин сурхи газрыг бид номготоход өгнө гэж бас нэг залуу хэлээд газар түн тан хийтэл нүтгэд нь хайласанд үүрдэж байсан олон шувууд сандралтан нислээ. Өвгөн тэр шувуудыг харж хөөрхий энэ амьтад олон жилийн туршид ажин төчин амьдрахтаа ийм төгшөөр хэр үзээгүй юмсан гэж бодлоо. Дамби өвгөн маргааш өглөөнд зам засахаар ирсэн хүмүүсийн даргатай нь уулзаж өөр газраар зам засаж болдоггүй юм болов уу гэж бодож санаж явдгаа хэлэх санаатай ирэв. Өчигдөр нөх ухаж байсан хүмүүс газар ухаж хийсэн зовхондаа гал түлж хоол цайгаа хийж байгаа бололтой. Хэдэн хүн болгийн эхэнд ховц хунраа угааж байгаа харагдахаар нь өвгний дотор харанхуйлан зүрх нь пал хийж өөрийн мэдлэггүй морин ороолгон тетэн дээр давхин ирж эрээцээрээ алдсан цулпсгууд эндээс зайлцгаа гэж байдагт инхээгээрэ хашгарав. Юм угааж байсан хүмүүс толгоо өндийн гайхан харлаа. Наадахч нь аршаан гэж та нарт хэлээгүй билүү? Та нар таанч яв. Ариун булаг минь буцартаж отоохон ширгэж алга болно гэж өвгөн мөн л хашгарав. Та энтхийн лос авдаг нь арай биш биз дээ гэж нэг залуу өвгнөөр даапалав. Дамби тэр догтой залууг ташуураар оролгож яа гинэ? Настай хүнээр тоглож байхдаа ичихгүй байна уу? Чи над шиг эцэгтэй байхаа гэд дахин оролгох гэтэл өнөө залуу навцсгийн зайлж босд нь үймэн шуугилдав. Юу болоод байна гэх захирангуй дуу гарахаар дамби эргэн харвал гоцгор цахан залуу гайхсан янзтай харж байв. Инженери, энэ өвгөн өчигдрөөс хойш биднийг омогдож байгаа юм. Сайн намайг ташуурдаж байхгүй юу гэж хальт цахиулсан залуу гомдол мэтүүлв. Инженер залуу инээмсэглэн ойртож ирсэнэ. Дамби гой, та амархан сайн байна уу гэж мэдлэв. Дамби нүдэн арчин дахин харснаа. Үгүй эн чин балдангийн хүү юу да гэснээ мориносо шалвахан бууж инженер залууд ойртоход уймсэж байсан хүмүүс гайхан харцгаалаа. Дамби инженер залуутай залгаж хацрыг нь өнөрлөж үнсээд за чулуун хүү хизээ ирээвэ гэлээ. Би өчигдөр орой ирсэн. Танах хүндид нүүж ирээ юу? Тийм ээ хүү минь. Манай хаан байгаа вэ? Өнөө маргашгүй л нүүж ирнэ. Таны би тэнхээ сайн биз дээ. Танахан бүгд сайн уу? Сайн сайн. Хүү минь чи гурван болгийнхаа хисааг нурааж зам засах гэж ирээ юу? Тийм ээ дамби гой. Дамби нутаг усны нэг дорын хүүтэй уулзсандаа нэг талаар баярлаж нөгөө талаар гомдож байлаа. Чолооны эцэг балдан дамби хоёр нэг конхорт төрж хар багаас үерхэн өссөн бөгөөд дандаа л айл сайхалт явдаг байлаа. Балдангийн дунд хөө хотод дээд сургуульд суралцаад инженер болсон юм гэсэн яриа 2 жилийн өмнөөс доолдож байжээ. Чолон дээд сургуульд байхдаа жил бүр зуныхаа амралтаар ирдэг байсан. Харин сургуулаа төгсөөд ажил олбонд болж өгөхгүй 2 жил гэртээ ирээгүйг дамби сайн мэдж байлаа.
Дамби нэг дорын хүүхэдтэй уулзаад баярлсны хүчээр бол үнийг зад загнаж жахаад өөр газар зам засуулна гэж бодсных байлаа. Гэвч тэр нь бүтэхгүй бол гомдох байлаа. Тэгээд санаж бодсноо хүн амтнаас далдлан ярих нь зүй гэж бодоод хүүхэ хоёлаа уулзъя гэж хэлв. Чолон инженер өвгнийг дагуулан нөхдөөсөө холдов. Тэр хоёр гурван хайласны баруунтаа очиж суув. Дамби төрөөнийсээ богинохон цагаан сарвалтай ганц гаргаж тамхи нэрж асааснаа. Хөө минь, чи төрсэн газар орноо эвдэж нураах гэж ирээ юу? Гэвэл нь чулуун инээмсэглэж, эвдэгч юу аах вэ? Зам засах гэж байна гэлээ. Энэ хисааг нурааж болохгүй юмсан. Бид өвд эцсийн үеэс энэ сайхан булаг шанд хайлаас хатан хисааг шүтэж биширч өдий хүрхтээ ширхэг чулууг нь хөндөж үзээгүй юм шүү гэж гомдонгүй өгөөлөв. Чолоонч гэсэн мэдээ орсон цагаасаа эхлэн тал нутгийн гоо үцэглэн болсон булгийн хөвөнд бишгүүдэл тоглож явахдаа аав ээжийнхээ үгэнд орж хайлаас нь дүүрлсэн олон шувууд тэгч үргэж байсангүй. Навч нахаг нь тасалж үцээгүй юм. Энэ нутгийнхан булгийн их гурван хайласыг догшин онгон гэд хавтахгүй бөгөөд хэрв чолоо шорог нь хөндөж цэцэг навчийг нь тасалбал лосын хорлол болно. Бас аршаан булг нь хатж ширгэн гэж дээр үеэс сүслэн ирсэн билээ. Тийм үзэл бодол хатуу баримтлах нотгийн нэр хүндтэй настай хүнийг гомдоохгүй хичээн аль болох эвтэхнэр аргалахыг бодсон инженер залуу юу гэж хэлээ дээ хэмээн бодож байгаад дамбигүй. Улс орны хөгжлийн шаардлагын дагуу газар орноо өөрчлөн сайжруулж ашиглах нь гээд учирлах гэтэл өвгөн үгийг нь таслан тэр ч тэгэлгүй яах. Гэхдээ заавал хисааг нурааж зам засахын оронд өөр газраар засаж болохгүй гэж үдээ. Алтан дэлхий алхын чинээ биш дээ гэж хэлв. Аймаг сумын хооронд үүний сөрдөгцсөн байхгүй та мэднэ. Хүндийн баруун талаар явдаг зам чинь гэд тайлбарлах гэтэл дамби бас л үгийг нь тастан. Хисааны зүүн сугаар хүндийн зүүн биеэр зам засаж болохгүй юу гэв. Төнийг чинь бодож үтсэн юм а. Түүгээр зам засна гэхэд бартаа ихтэй. Барта сайдаас айх гэж юу? Ийм мундаг машин трактортай ус тэр том том үхэр чулуу сондол давнг дорн хамж төрэг зайлуулдаг юм биш үү? Нарийн учир бэ. Тэнд зам засахад наад зах нь хагас өртөө хэрийн газар янзлах болохоор хөрөнгө мөнгө их орно. Харин хясааг бол 60 метр газар нураачхал болох нь тэр. Хясааг нураатал энэ аршаа маань хатаж хэрэгэн шүү дээ гэвэл нь. Ханаас та дими юмд санаа зовж байна. Өвгөн дуугарсангүй бодол болон тамхиа байгуулц сууснаа ганса чулуун дээр тогшиж үнсийг нь унгааж төрүүлээд. Бид мэтийн мунхаг өвгчүүл бол орчлон дэлхийг бурхан бүтээсэн түүнийг хинч өөрчилж болохгүй гэж боддог. Харин эрдэн намтай танар бол байгаль өөрөө бүтээсэн гэдэг шүү дээ. За бурхан ч бүтээсэн бэ, байгаль ч бүтээсэн бэ, ялгаа алга. Нэгэнтэл бүрэлдэж тогтсон газар орныг эвдэж сүйтгэж орхиод дахин бүтээж чадахгүй. Чи богино боталтай байна. Энэ болгийг хайласны ёроолоос ундарч байгаа гэж сандаг эцтэй. Тэр тийм биш. Жинхэнэ ундарг нь хатан хисааны доор байдаг юм. Газрын зөвлөлийг дагаж хайласны хөлөөр ил гарч байгаа юм. Ерөөс төрсөн нутаг усаа хайрлан хамгаалж байдаг манай ардын заншил бол ганцхан уулын лус автгаас айж болгоомжилсан юм биш шүү. Чи харалта. Тэр зөвгүй хөвгтүүд болгийн ихэнд хертэй хувцаа угааж байна. Дуртай дургүй газар бий засаж бохирлож байна. Энэ хөндийгөр дүүрэн хүм мал олон жилийн туршид амьдарч ирснийг чи мэднэ. Тэд одоо та нарын хэр зунгаг шингэсэн усыг уух болж байна шүү дээ. Монгол хүн болог шандын усыг цэвэр тунгалаг байлгах гэж хизээнээс эрхэмлэж ирсэн түүхтэй. Урсгал усгүй энэ нутагт ус гэдэг чандман эрднээс ч үнэтэй. Энэ болог горх ширгэж орхивол бид яах болж байна? Хатаж үхэх хэрэггүй. Энэ хайлаас болог шанд чинь амтай ээ. Та нар амьд байхлаа гэдэг үсттэй. Амийг нь тасалбал үхэн үсттэй. Хүү минь, чи эрдэм намтай сайн хүн тунгаач ботоор гэж. Чолон түүний ярихыг чих тавин чагнаж суухдаа хөдөөний жирийн нэгэн малчин өвгнөөс ийм ухаантай үг сонсно гэж үнэндээ ботоогүй байсан юм. Дамби өвгөн аавшиг нь хизээний малын хойноос хөөцөлдсөн бичиг үсэгч таарухан мэддэг үг ярэ цөөн томоотой төлөв хүн болохыг чулуун мэдэх боловч амьдралын нарийн ухаан бодод цэгних талар хэнийгш дагуулахгүй хэрсэв гүнзгий боталтай болохыг сайн мэдв.
Тэгээд хариулан хэлэгч үг олцсонгүй. Тэр хоёр хэсэг зур бие биесээ харан тоог ус оцгав. Чи тэгэд яа гэж бодож байна гэж өвгөн асуув. Чолон өвгний зүг зүрхшэнгүй харснаа. Тампи гой минь. Би ингэж шийдсэн юм биш шүү дээ. Энэ зүгийн мэрэгчлийн ус газар орныг нь шинжилж зураг төслийг гаргасан юм. Түүнийг өөрчлөх эрх мэдл надад алгада гэвэл нь Дамби санаа алдаж. Тэмж тийм л дээ. Чи ганцаараа хаанаас шийтгэх вэ? Гэхдээ тэр зураг төслийг нь зохиохдоо миний төрөний хэлсэн зүүн талаар зам засна гэж зүтгэсэн болж учир байх байсан да гэлээ. Тэр тухай яриад тийлээгүй юм аа. Түүгээр зам тавихад хясааг нураснаас 10 дахин их зардал орно гэд зөвшөөрөөгүй юм гэж чолон хэлв. Дамби дуугарсангүй. Сүмэсн нүдээр харж байснаа аажухан босон мориндоо мордоод. За. Тийм байдаг байжээ. Хүмүүн. Төрсөн өөрөө нурааж явддаг ангаах хизээч байгаагүй юм шүү гэж хэлчихэд мороо даврын бүг бүг шогшлоо. Төрсөн өөрөө нурааж явддаг ангаах хизээч байгаагүй юм шүү. Энд чинь юу гэсэн үг вэ? Нэрэн би чинь энэ нутаг төрсөн өчүүхэн муу ангаахан шүү дээ. Ангаахаа үрээ орхиод нисдэг болохоос биш түүнийг эвддэггүй бэлээ. Би төрж бойдсон үрээ эвдэх гэж юу гэхээс түүний зүрх гинт хүчтэй дэлсэж чимчигнэн өвдөх шиг боллоо. Гүн шун болов. Нөхөд нь унтаж чимээ шүүганч намдлаа. Чолооны нойр мөт хөрөх шинжгүй сэрвэлзэн дэмэл нааш цааш хөрвөн. Түүний санаанд төрсөн үрээ эвддэг ангаах гэсэн зэвүүн үг байн байн шаналгана. Манай нутгийнхан балдангийн онгрох үл төрсөн үрээ эвдэж нутаг усаа боцорлов гинтэ. Дэмбэгүй яасан ухаантай хүн бэ? Хөдөөний өвгөт чинь гаднаас нь харахад юу ч мэдэхгүй бүдгүүлэг хачин юм шиг байдг нь зөвхөн гаднах өнгөн байх. Манай нутгийн буурлууд их ухаантай амьдралын агуу их туршлагатай юм бэ. Тэд нутаг усандаа хайртай болоод л түнд гар хүрдэггүй байжээ. Харин өнийг нь шашин овчин ашиглаж лус савдагтай гэж айлган сурдулж мунхруулж байсан хэрэг. Одоо дэлхийд ахнаа байгаль хамгаалах гэж бөөн шуугаан болж байна. Манай нутаг харин тэд ил хүний гар хүрээгүй юм шүү дээ. Болгийн ундраг нь үнэхээр хясаандор байдаг бол хясааг нураахад ундраг нь дарагдаж ширгэнэ. Тэгвэлч энэ сайхан өвчм хөндий амьдралгүй болно гэсэн үг. Манай суманд үүн шиг задгай устай сахлаг өвстэй газар байхгүй. Зөвхөн манай сум орч барахгүй зэрэгэлдээ хитэн суманд ч байхгүй л дээ. Аршаанаас уух гэж бүр алс хол нутгаас ирдэг шүү дээ. Болго ширхэхгүй юм гэхэд аршааны чанар нь өөрчлөгдвөл яа. Би яах ёстой вэ? Дээд сургууль төгсөж зам гүрийн инженер болчиход төрсөн үрээл эвдэх болч дээ. Улсынхаа төлөө гэсэн чин санааг минь манай нутгийнхан ойлгох бизээ. Би ямар дураараа хийж байгаа биш. Аймгийн төв цаашилбал улсын хэрэгцээг хангах уурхайн үр ашгийг өндөр байлгахад энэ зам чухал үүрэгтэй. Дамбиухан хилдгээр хясанаас зүүн талаар зам засгадж болно л доо. Даанч их зардал гарч олон хоногийн ажил болно. Явч түүнийг зөвшөөрөхгүй. Юутэй ч гэсэн маргааш тэр хавийн газрыг найрвчлан үз. Үндэ би энэ замыг зорх төсөл хийхэд хүндлэгийн хүн шиг байсан минь тоогүй юм боллоо. Хясааны зүүн талаар зам засъя гэж нэг удаа санал гаргахад хинч дэмжээгүй. Тэгээд л өнгөрсөн. Хэрв яагаад түүгээр зам засах шаардлагатай байнавэ гэдэл зүтгэсэн бол арга байсан ч байж мэднэ. Одоо газар дээр нь нягтлан үзэж тооцоо гаргаад хөөцөлдвөл дэмжчих мэднэ. Хүрээлэн байгаа орчин байглаа хамгаалах тухай хуульч гарсан. Миний сандыг хар муухраар дайрч нисаахгүй бизээ. Ийм бодоод түүний санаа төрч гисэн амрав. Эргэн тойрон нам гүм. Гагцхөө хээрийн чөлөөтэй салхил үл мэдгэн сэвэлзэн үлээн. Чолон баахан хевтэж байгаад нойр нь бүр хулжсан тул сэмхэн босож майхнаасаа гарлаа. Дамби өвгний зэмлсэн сэтгэл завинал майхна болгийн ихэр нилээ доогуур авчран барьж болгот хамаагүй юм угааж бохирдуулж болохгүй гэж нөхдөдөө захижээ. Ялх ногооны садан өндөр ханхалж ойролцоохон лүглийн харлах хайлаас нь олон шувууд шулганан жиргсээр л байв. Чулуун шувуудын жиргээнийг сэтгэл догдлон чагнаж байснаа горь хөөд явлаа.
оройтож гарсан сар яг л гурван хайласны цаанаас гэрэл гэгээ цацруулна. Орхины хөвөн дэрвэл сарны гэрэл усанд тусаж мөнгөн утас мэт цайрн жирэлцэн. Чулуун орхины хөвөнд сууж жирвэгнэн мэрэлцах усыг сонирхон харав. Ус хол хол хим бөргөлж тал саран урсгал сарн давхих мэт мэлтэлцэн. Чулуун багада энэ орхины хөвөнд хурх хариулж явснаа дорсон санав. Бас сарны сарвалд цаах нийлүүлэх гээд богинохон шилбүр барьж айлынхаа хүүхдүүдтэй хураг туугаад инээж шуу гэж явсан нь хурдны мариунаад хөндийн зүүн биеэр уралдаж байсан нь сайхан мэт санагдна. Өөр цайхт өгсөн бололтой хайласны тэндэг шувуудын жирг нь улам олшруу. Би гимгүй энэ олон шувуудын үүрийг эвдэхэндээ хясааг нураахаар бүгдээрээ өргөж алах болно үзье гэж бодхоос их л гим хийж буй мэт бодогдов. Самын баг сургуульд төгсөөд аймгийн дунд сургуульд аваарай хөргүүлэн энэ хясааны өмнөр явхад мөн л олон шувууд жиргэж байсан билээ. Аав нь шуудын жиргэнийг чагнаж явснаа. Буянтай сайхан нутаг шүү. Манай энэ тал нутагт үн шиг сайхан газар хаач байхгүй. Миний хүү Эрдэм ном их сураад төрсөн нутагтаа буцаж ирээд хамгийн түрүүнд энэ шуудын жиргэ тосон шүү дээ гэж хэлсэн юм. Төнес хаш чолонхоо аймгийн дунд сургуульд цаашаа нааша нийслэл Улаанбаатар хотод дээд сургууль царалцаж байхдаа намар нь эдгээр шавууд энэ жиргээр өдөөлж хаврт нь ухтуулж олон жилиг ардаа орхисон билээ. Өчигдөр орой энд ирэхдээ хамгийн түрүүн танил шавуудынхаа хөгжилтэн жиргэхийг сонсож сэтгэл нь ихэд тогтлон хөдөлж байсан юм. Төрсөн нотгийнхэн цэнгэх сайхан агаарт би сэтгэл нь хөнгөрөн унтаж хөвтхийг хүссэнгүй. Дорн тэнгэрийн хаяа цайвартаж сарны гэрэл бүдгэрэн байгааг чулуун инженер сайн анзаараад майхан өдөө айчмахан алхахдаа дам бөвгний үг үй үй санаанд нь орж завасаар л байлаа. Зам засах хүмүүс ирээд хориод хонов. Гэсэн ч хясааг нурааж эхэлсэнгүйд гурван болгийн хөндөд нөөж ирсэн малчид эргэлцэн гайхаж байлаа. Олон үеийн турш малчны сэтгэл тэнгэр малын зоо тарган байдаг хөндийнхэн энэ цоныг сэтгэл төгшөөртэй хөгтсөн билээ. Гурам болгийн хадан хисааг нурааж, зам засгаар хотоос хүмүүс ирсэн тухай мэдээ хоромхон зур тарж айлууд яаран сандран нөөж ирцгээс юм. Тэд нөөж ирсэн даруйдаа зам засгаар ирсэн хүмүүсийн байраар ганц хоёроороо хэд гурваараа үзэгдэх болж, чулуун инженерийн сэтгэлийг уламж заваах болжээ. Чулуун нутгийнхаа ахдүү танил хүмүүстэй өдрө бүр уулзаж, зам засах тухай өчрлөн ярьж, зармаас нь хатуу ширэн үг бишгүй л сонсов. Ямар ч хэсэн хясааны зүүн талаар зам засаж болох хэсгийг мэдэх гэж хэдэн өдөр газар орны байдлыг нарийн судалж, нэгт сайн тооцоо судалгаа гаргаж шин төсөл зохиогоод түүнтэйгээ хамт нутгийн ард орны хүсэлтийг авсарган явуулжээ. Чулуун шин төслийг нь хүлээж авах хэсгийг мэдэхгүй боловч ямар ч хэсэн хариу эртэл ажилдаа орсонгүй. Замынхан хийх ажилгүй тул ихэнх нь хөндийн айлаар хэсэх болов. Энэ хооронд чулууны гэр говяас нүүж ирсэн тул өдөр бүр гэртээ очно. Харин эцэг нь огт цэмэлсэнгүй. Улсын ажил чухал болохоос биш, миний хүү ямар дураараа загнаж байгаа биш. Олон санаа санаж эргэлзэж байхаар ажилдаа орсон дээр гэж эцэг нь хэлсэн юм. Айл сайхалтын амтан ахトゥ нар нь түүний хөг зэмлэж төрж өссөн нутаг орноо эвдэж нурааж агшаан болгийг бозрлах гэж байна хэмээн ил талж шуугаад байхаар балдан өвгний сэтгэл хинээс жилүүд зовж шаналж байлаа. Гилээч гэсэн нэгэнт зам засахаар дээд газар шээдэж хөрөнгө мөнгө зарж хүн хүч ирүүлсэн болохоор яавч түүнийг өөрчилж болохгүй гэдгийг чулууны эцэг сайн мэдэж байлаа. Тим учраас хүүдээ хатуу ширэн үг хэлээгүй юм. Хэрэв нутгийнхны айдал эвгүй үг хэлбэл зам засах ажилд цаад учруулж мэднэ гэж санаж. Балдан өвгөн угаас бурхан шашин шүдэж яваагүй тул хүүгээ хадан хисааг нураахад лосын хордол энтер болно гэж айсангүй. Гагцгүй дамбин хэлсэнчлэн ариун болгийн ундраг дарагдаж хадарч хэргэх би гэхээс л сэтгэл зовнино. Чолон төвөөс ирэх хариуг хүлээж өдөр шөнийг завьортой өнгөрөөж байлаа. Хаяа арийн замаар өнгөрөх машины дуунаар димэл гордон гарч хардаг байсан ч төвөөс хариу шийд ирэхгүй л байв. Чолон майхандаа хэвтэж байтал ойролцоохон машин дуурав. Замын машинд олон удаа хуурцсан болохоор гарч харсан ч үгүй хэвтэж байтал машины дуу ойртон ойрцоор гадаа нь хүрээд ирэх шиг болохоор нь ухсхийн гарвал суудлын дэрэг тоос хатан айсв. Чолон сэтгэл догдлон харж байтал машин хурдан явсаар хурч ирлээ. Хин ирээ бол гэж сонирхон харав.
машин майхны дэргэд ирээд зогсоход зам гурны туршлагатай инженер Дөвжир машинаас гараад ирв. Дөвжир бол чулууныг ботход насаар нилээд ах олонч зам гүр удирдан барьсан дадлаг туршлаг ихтэй инженерийн нэг ач. Дөвжир замын тоосоо гүвж, "Заа дөөхөө, сайн уу? Ажлаа эхлэхгүй юугаа хүлээж байгаа юм бэ?" гэв. Чулуун юм хэлсэнгүй түүний гарыг чанга хатган мэдлээд майхандаа дагуулан орв. Дөвжир цаваа тайлан орны толгойд тохон явган сандал дээр суугаад, "Яасан халуун өдрөө" гэж хэлээд хөлсөө арчив. Чулуун түүнийг анга цангаж ирснийг мэдээд данхтай цайнаас том шаацанд хийж өгвөл Дөвжир авч зөөг цайг гүд гүд залгиснаа. "Чиний төсөлтөд танилцсан" гэж хэллээ. "Тэгээд" гэж чулууныг яран асуухад, "Чи дими юм санаж байх юм. Мэдээж хэрэг хинч зөвшөөрөхгүй шүү дээ. Миний шин төслийг яагаад батлаагүй юм бол? Би өчир шалтгааныг нь тодорхой бичсэн шүү дээ." "Залуу минь, бид нэг шийдсэн зүйлээ хин хүний үгээр өөрчилж байвал ажил яаж бүтэх юм? Хэрэг чиний төслөөр зам засах юм бол 200 мянган төгрөг нэмж зарцуулах нь байна. Болж үтэх юмыг өөрчлөөд 200 мянган төгрөгийг агаар цацах хэрэггүй. Түүнээс жил өргөө зардал гардгийг алиг тэр гэх үү? Түүнийг л мэдсэн юм бол дими өргөө зардал гаргахын хэрэггүй эцтэй. Чиний төсөл ёстой л өргөө зардал" гэж хэлв. "Та нарийн учрыг нь мэдхгүй байна. Арт өмний минь бахархал болсон энэ сайхан байгаль орчныг үнсэн таврах болгохыг би хүсэхгүй байна. Дөвжир ийм үг сонсоод гайхахтаа нүдэн том болж гар алдлан өндөлцсөн үү? Тэр үнтэй сайхан байгаль арт өмний бахархал чинь аль вэ? Өвгөрч унах төгсөн гурван өвгөн хайлаас уу? Өчөөхөн жижиг болог шанд уу? Манай оронд үүнээс жилөө үлдсэгнэнтэй сайхан газар бишгүй тэл би. Хэрэгцээ шаардлага байхад энэ байтугай үүнээс сайхан байхлыг устгаж хувиргадаг юм" гэж ширвэлв. Чулууныч дорогоо хөрч, "Хэрэгцээ шаардлага түүгээр байж болохгүй. Одоо дэлхийн олон улс гүрэн учир мэдхгүй мунхаг үйлээсээ болж эвдэн сүйтгсэн газар орон бохирдож бозорлсон гол мөрнө дахин буй болох гэж махаа идэж байна. Нэгэн сүйтгсэн байхлыг ястай буян амлаж бурхан бүтээсэн ч дахин уг байснаар нь бий болгож чадахгүй. Одоо 200 мянган төгрөгийг зарахтай харамтлаж байж хожим хойно 2 сая төгрөг орч тал нутгийн чимэг болсон энэ сайхан газрыг бий болгоно гэж шүү" гэхэд Дөвжир ширүүхэн үцэлцгэр шийдсэн бололтой дөхөн сууж, "Битгий намчрахад бай. Хүн төрлөختн байгалийг өөрийн иргэшэлд, өөрийн амьдралын сайн сайхны төлөө ашигласаар ирсэн юм. Байгаль орчныг бохирдуул сүйтгэн гэдэг чинь үн шиг юм биш. Ихээ том зүйл гэдэг" гэж тайлбарлав. Энэ хатан хисаг нураах нь хэдий жижиг зөөлч гэсэн ийм сайхан мод аршаан устай газар харин хитэн сомтлоо байхгүй. Энэ нэгдлийн олон суурийн хитэн мянган мал, хитэн 100 хүн амьдран ач дөрч байна. Говьд ус гэдэг чандман ярдна" гэж чолон бас л тайлбарлав. Дөвжир дими маргахыг хүссэнгүй бололтой басаад, "Тэр хитэн мянган мал, хитэн 100 хүнээ бодох уу" гэдгийг ус мэдэж байгаа юм. "Олон таван үгүй, ажилтаа ор" гэж хэлв. Уг нь аль алиг нь бодож шин төсөл зохиосон юм гэж хэлээд чулуун бас баслаа. "Тэгвэл улс орно илүүд бодох нь бидний зорилго" гэд Дөвжир байхнаас гарлаа. Чулуун ч хосорсонгүй даган гарч ирв. Дөвжир ээж дээш харснаа, "Ажилч чинь хайцсан бэ" гэв. "Ойрын айлуудаар орсон" гэвэл, "Чи ер нь энд амарч зугаалах гэж ирсэн хүн юм уу? Үгүй бол" гэд Дөвжирийн дуу өндөрсгэв. "Та сэтгэл зовлтгүй, одоохон цоглон" гэж чулуун хэлв. "Би та нарыг ажилд нь оруулаад батсан. Маргааш өглөөнөөс хисааг нураач эхлэх хэрэгтэй" гэж Дөвжир тушав. "Би тэр хисааг нураахгүй шүү" гэж чулуун эрс хэлэхэд Дөвжирийн нүд мөн том болж, "Яагаад" гэлээ. "Төрөн хэлсэн шүү дээ" гэж чулууныг хариулбал, "Аа, чи чинь энэ нутгийнх гэлөө. Хосрогдсон бүдүүлэг хөгшөдөл энэ хайлаас болгийн ихийг лус авдагтай гэдэг юм. Чи тэдний үгэнд ороод айж холчиж байх шүү дээ. Ийм цэхэтэн байх гэж нааша гарахаас өмнө гандан хийдэд очиж амнасаа даатгах нь яасан юм" гэж Дөвжир тачигнтал инехэд чулууны хилэн гинэт бадарч түүний замдан аваад алгадах гэтэл Дөвжир гарыг нь чан гатгаж, "Зодох нь" гэлээ. Чулуун ганц ч үг хэлсэнгүй. Түүнийг аяархан дүлгчгээд гоохроо гүйчгэв. Зуны тунгалаг наран мэлтэсхийн мандлаа. Замын ажилчид өглөөнийхөө цайг уучхаад хисааг нураахаар явцгав. Чулуун Дөвжир хоёр хэд дахин ширүүн маргалдсан боловч тосыг олсонгүй. Үнэн дээр Дөвжир чулууны сандлаар шин зам засах эрх мэдлж байгаагүй билээ. Чулуун Дөвжир хоёр хисааг дэлбэлэх бодис үүрсэн хідэн хүний хойноос хурдан хурдан алхаж авахдаа юм ярилцсангүй. Чулуун их л баргар царайлан явж буйг Дөвжир нүдний болонгаар харснаа.
улсынхаа хөгжлийн төлөө ямар ч гар цогролоос айлгүй ажиллах хэвээр сэтгэл санаагаа өөмөлж болохгүй гэлээ. Чолон дуугарсангүй газар шагаан алхна. Хайласны хонь ирснээ чулуун цог тосож би хясаг нураач чадахгүй гэчихв. Дөвчөр мөн л нүдээ том болгож за битгий тонирхаад бай гэвэл нь чадахгүй гэдгээ танд олон дахин хэлсэн шүү дээ гэд чулуун хайласны сүдэрт суучхав. Дөвчөр анханда түүнийг тоглож байна гэж санасан боловч царай нь баргар нүд нь ууртай гялалзаж байхаар нь чи ямар эцэгтэй тонирч байгаа биш үүрэгт ажиллах хийнү байна уу өөрөө мэд гэлээ. Чулуун дуугарсангүй хиса тэслэх бодис авч явсан ажилчид очих газраа очичгоод инженери хүлээж байгаа бололтой олхиж харагдана. Нөхөр минь бас ажилчид хүлээж байна гэж дөвжир ширүүн хэлбэл чулуун хялам хийж би танд хилдгээ хэлсэн шүү дээ гэж хэлв. Дөвжирийн зөв туйлгүй хурсан боловч бие барьсхийн. Чи намайг тэсэлж чадахгүй гэж арай бодсон юм биш үү? Чиний амиа тавиад байгаа энэ өгөр хайласыг унгааж шалбаа гэгч нь булаад өгье гайгүй гэчхэд хясауд баг гүйх шахам явлаа. Нар дээш хөөрлөө. Хисааны ёролд хідэн хүн дөвжрийн завраар тесрэх бодсоо болж байгаа бололтой тонголцно. Хисаа тэслэхийг сонирхсан ажилчид нилээд холхноос гарч байлаа. Дөвжр ажлаа дууссан бололтой хүмүүсээ дагуулад буцлаа. Дөвжөр тесрэх бодистой холбсон утсаа хөврүүлэн барьж, эргэн эргэн харсаар хайласны хойн ирээд утасныхаа үзүүрийг тавьж чүтэнд зураад асав. Отамансхийн өчүүхэн хөх гал улалцв. Дөвжөр ойролцоо байсан хүмүүсээ зүхтаа гэж гараараа зангачаад чулууны хажуугаар гүйч өнгөрөхдөө нөхөр амьдаа хайртай бол холт гэж хашгарав. Чулуун хорондоо суугаад баймаар сарагдсан боловч мунхаг явдлаас болж амиа гээхийг хүссэнгүй тул түүний хоноос харайлгав. Дөвчөрч эргэн харсааргүй. Чолонч эргэн харж хол харав. Гэнэт нэгжигэнсэн сүрт дуу гарч газар дөргөв. Чолооныг эргэж харвал бөөн утаа тоосон манарч бараг дэргэдэн том жижиг олон чулуу пижигнэн өнөв. Тэр жолоодтай хамт амглан байсан олон шувууд өргөн нисэж толгой дээгүүр нь нар халахлан өнгөрөв. Дараагийн тесрэлт боллоо. Чулуун амсгаадан гүйх зуура аманда тесрэлтийг тоолов. Эхний ээлжинд 5 удаа тесрэлт хийхээр төлөвлөсөн юм. 5 дахин тесрэлт болж дуусахад чулуун зүхтаахаа болж эргэн харвал шороо тоосонд хясаач харагдсангүй хайлаасч үзэгдсэнгүй. Дөвчөр амсгаадан гүйж ирээд тесэлгийн амжилттай боллоо шүү гэж хэлв. Чулуун түүний хөлөрч мэнчийсэн хүрэн нүрийг хараад энэ хүн надад ямар гэм хийлээ. Бид хоёр адилхан л мэрэгчлийн хүмүүс. Нэг нь дээд газар зөвшөөрөхгүй болохоор бидний хинэн ч гэсэн түүнийг өөрчлөл зөрчиж болохгүй шүү дээ гэж бодлоо. Чулуун үл мэдэх санаа алдсанаа. 5 газар л тесрэх бодсоо болоо гэжтэй. Хэр нураасан бол очиж үзье. Дахин дэслэх шаардлага байна уугүй юу гэж хэлэхэд дөвжирч юм хэлсэнгүй. Түүнтэй зэрэгцэн явлаа. Толгой дээгүүр нь бөөн шороо хуйлрна. Тэр хоёр явсаар хайласны дэргэд ирэхэд бүчир гişүүн энд тэндгүй хөглөрөн унсан байв. Болгийн их рүү том жижиг чулуу зөндөө унаж, булингартай улаан ус уурлсан юм шиг тэдгээр чулууд энэ завсраар сад тавьж байлаа. Чулуун хайласууд нүдний булангаар сим харвал салхины аясаар намран байдаг ногоон мөчр нь хук хук үсрэн холтсон ч ховхрон унсныг хараад дэмэл шогшрв. Зоны адагсар гарангууд гурван болгийн хөндийнхэн өөр тийшээ ам тэмцэн нөхцгэв. Хясааг дэлбэлж зам зассны дараахан болгийн ус багдсаар ойрмогхон бүр ширэгчээ. Айлууд нүсээр зөвхөн дамби балтан хоёрыг үлдэв. Хоёр өвгөн горхны эрэг болон тасарч үлдсэн балга усаар хэд хоног харагцааж бас нэг худаг ухсан авч тэр нь ширэгсэн тул нэг зэрэг ачаалв. Дамби ачаалж хаад болгийн ихүүд явлаа. Энэ жил хөндид олигтой ч өвс ургасангүй. Аль хавраас олон мал идүүлсээр бүр улаан шалтан газар болчихжээ. Ямар ч гантай жил хөндид ийм өвс ногоогүй байхыг дамби 70 хэдэн жил амьдрахтаа үзээгүй билээ. Тэрээр бүг бүг шогшсоор болгийн ихэнд ирж морносоо бууж харав. Ариун тунгалаг аршаан болог мэлтэлзэн ундарч байдаг газар нь нүдийг нь ухаад хайсан аварга том амтны ухар хай шиг харлан хүн хийх нь нэн аимшигтэй.
зам засаж байхдаа чулуун инженер болгийн ихэд арсан зөндөн их чулууг зөөлгөж цэвэрлсэн боловч нэмэр болоогүй юм. Ундраг хавьд усны дусалж үзэгдсэнгүй. Зөвхөн хуур хайш орол өчөөхөн төдий хөдлөх салхинд бочигнож байлаа. Гурван хайлаас нь мөчр шилмүүсээ тестэлтэнд тас тайруулсан учир бараа сүрэнч алга болж минд үлдсэн цөөн мөчр нь хатаж хүрэн өнгөтэй болчихжээ. Дамби цөхрөнгөө борч булгийн ундрагын шорог гараараа аяархан малтв. Дамби минь наатгараа оролдоод юр нэмэргүй гэх дуу гарахаар нь их цочин эргэж харвал балтан өвгөн цогсож байв. Балтан морносоо буусан чгүй. Явъя да. Ачаа холтчихлоо гэж хэлв. Хадан хисаг нураад зассан дардан замаар ачааны машин тоос хадан давхиж өнгөрлөө. Дамби түүнийг хойноос харснаа. Сайхан зам болжээ гэж хэлээд морин доо мартлаа. Гэсэн ч энэ сайхан өгөөмөр нутаг минь эзгүйч орхигдлоо доо. Миний хүүгийн хийсэн нүгэлтээ гэж балтан гүнзгий санаа алдан өгөөлөв. Дамби мороо давирч ханастаа балтан минь. Чулуун хүүч зүүн талаар зам засах гэж их мэр ийсэн. Улсын ажил жохол болохоор энэ хэсэг газар өгөрч гантах нь юу ч вэшэ гэлээ. Ирэх зун хаан зосонда гэж балдан асуувал дамби дуугүй явж байсна. Харин эх үү. Хөшөөтийн хутгийг л бараатахаас өөр замгүй боллоо гэв. Хоёр өвгөн хайласны дэрэг дөр өнгөрөхдөө зүрх өвдөн харав. Хайлас минь өвгөрчээ. Одоо ус чийггүй болохоор мөтгөн хатаж унана үсттэй гэж балдан хэлв. Тэгжэл таарна. Өдөцөл ногооноороо байдаг навч нахаан хүрэн болж хатаж байна. Ирэхчил ав цэцэглэхгүй бицээ гэж дамби маш гонигтай өгөөлөв. Тэр хоёр нүүдлийнхаа хоноос сөгшөөлөв. Хөлөөр хөвлөрч байдаг өвс ногоотой хөндид мордийн туурайгаар улбар тоос босно. Хатаж иргсэн горхины сайр хөндий уруудан цайран харагдах нь нүдэнд хүйтэн ач. Хоёр өвгөн явсаар нэгэн хөтөл дээр гарч ирээд эргэн харвал эрдний өнгөөр гялалзсан байдаг гурван хайлаас нь сүрсүлдгүй харлан ярдож ногоорч хөхөрч байдаг өөжмхөн хөндийн цайвар цагаан болж өнгө алдаад улаан шороотоос бужигнан хийсэж байсанд хоёр өвгөн гүнзгий санаа алдан цааш гэлээ.